Улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын ерөнхий сайд Ил Оюун-Эрдэнэ 2025 оны 5 дугаар сарын 25 28-ны өдөр Монгол Улсын үндсэн хуулийн 44 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт заасны дагуу өөртөө итгэл үзүүлэх эсэх асуудлыг Монгол Улсын их хуралд өргөн мэдүүлсэнийг Монгол Улсын их хурал дахь Ардчилсан намын бүлэг 92.9% эрстэйгээр хэлэлцэж нийт гишүүдийн олонхын саналаар Ардчилсан намын гишүүд чуулганы нэгдсэн хуралдааны санал хураалтанд оролцохгүй гэж шийдвэрлэлээ. Санал хураалтанд оролцохгүй байх нь Монгол Улсын ерөнхий сайд Ил Оюун-Эрдэнэд итгэл үзүүлэхгүй гэсэн улс төрийн шийдвэр юм аа. Үндэслэл нь нэгдүгээрт нь Монгол Улсын ерөнхий сайд Оюун-Эрдэнэ өөрийнхөө болон хамаарал бүхий этгээдүүдийн хэрэглээ хууль ёсны орлогоо нотлохыг шаардсан иргэдийн шаардлагад хариулахын оронд өөрт итгэл үзүүлэх асуудлыг Монгол Улсын их хуралд оруулж байгаа нь ард иргэдийг төөрөгдүүлж парламентыг талцуулж буй зарчимгүй үйлдэл гэж үзлээ. Хоёрдугаарт нь Монгол Улсын Монгол Ардын намын бага хурлаас Ардчилсан намыг засгийн газраас гаргах шийдвэр гаргасан нь хамтарсан засгийн газар байгуулах улс төрийн намуудын төлөөллийн байгууллагын гаргасан шийдвэр хамтран ажиллах гэрээг бүдүүлгээр зөрчсөн үйлдэл юм аа. Ардчилсан намын бүлэг хамтарсан засгийн газраас улсын их хуралд өргөн мэдүүлсэн хөгжлийн хөтөлбөр, бүсчилсэн хөгжлийн бодлого, мега төслүүд, түүний дотор Гашуун Сүхбаатын хил олболтын төмөр зам, баялгийн сан, Эрдэнэ усан цахилгаан станцын санхүүжилт зэрэг томоохон бодлого төслүүдийг бүхэлд нь дэмжиж ирсэн. Ийм дээрх үндслээр улсын их хурал дахь Ардчилсан намын бүлэг ерөнхий сайдад итгэл үзүүлэх эсэх асуудлаарх улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны санал хураалтанд оролцохгүй байх шийдвэр гаргасныг мэдэгдэж байна. Цаашид Ардчилсан нам иргэдийнхээ итгэлийг хүлээсэн хариуцлагатай төр засаг байгуулж тогтвортой ажиллах чиглэлээр хууль дээдлэх бус үндсэн хуулийн зарчмын хүрээнд идэвхтэй хамтран ажиллана. Анхаарал тавьсанд баярлалаа.